Монгол улсын эрхэм гишүүд ээ, элсэлтийн шалгалт утгаараа дампуурсан. Ер нь бол энэ улс орны ирээдүй болсон хүүхэд багачуудынхаа асуудал дээр бид нар онцгой анхаарахгүй бол энэ салбарыг бол сүүлийн 30 жилд улс төрийн томилгоогоор томилогдсон сайд нар ер нь самраа дууслаа. Элсэлтийн шалгалт 2006 оноос хойш авч эхэлсэн. Энэ жил одоо 20 дахь жилээ авч байгаа. Энэ хугацаанд бол ийм алдаа завхрал огт гарч байгаагүй. Бүр утгаараа бүр энэ жил бол бүр онцгой анхаарал хандуулахаар ийм асуудал гарч байгаа, гишүүд одоо аягүй сайн анхаарч сонсоорой. Идрээ гишүүн ээ сайн сонсоорой, манай Бачаргал гишүүн. <laughs> Элсэлтийн ерөнхий шалгалттай холбоотой асуудал яригдж шүү. Та битгий хоорондоо яриад бай. Дархуул аймгийн англи хэлний элсэлтийн шалгалт дээр за бүртгэлийн дугаарыг би хэлэхгүй орхиё. Хүүхдийн асуудал учраас дугаартай шалгуулагч анхны оноо 71 байсан. Шалгалтын оноо эцэслэхэд анхны оноо 93 буюу хэмжээст оноо 22-оор нэмэгдэж 793 болж засагджээ. Энэ булхайг одоо боловсролын үнэлгээний төвийн захирал хийхээс бусад өөр хэн ч хийх боломжгүй юм аа. Тэгэхээр энэ одоо дэлхийн түүхэнд байхгүй шившиг Монголд болж байна. Ийм байдлаар хичнээн хүүхдийн хувь заяаг, хичнээн хүүхдийн одоо оноог засаж, хичнээн олон мянган хүүхдийн хувь заяагаар тоглосон бол оо гэж бодохоор сэтгэл үнэхээр өвдөж байна. Боловсролын сайдад хариуцлага тооцох хангалттай үндэслэл ерөөсөө л энэ. Надад бол өргөдөл гомдол нь ирчихсэн байгаа. Бүх баримт, нотлох баримт, нотолгоонууд нь бол энд байна. Тэгээд 71 гээд анхны оноо гарцсан хүүхдийн оноо тавигдахдаа 93 оноо болоод 22 оноо засагдсан байна. Энэ одоо хичнээн хүүхдийн боломжийг хулгайлж байгаа ийм хулгай вэ. За тэгээд энэтэй холбоотойгоор дөрвөн ийм шаардлага тавьж байна. Нэгдүгээрт бол боловсролын сайд Наранбаярыг огцруулаа. Хоёрдугаарт элсэлтийн шалгалтын бүх анхдагч материалуудыг төрийн тусгай хамгаалтанд авах шаардлагатай байна. Гуравдугаарт засгийн газраас энэ жилийн элсэлтийн шалгалттай холбоотой тусгай шалгалтыг оруулах ийм саналыг хүргүүлж байна. За дөрөвдүгээрт энэ завхарсан одоо олон мянган хүүхдийн хувь заяагаар тоглосон асуудлуудад яаралтай цэг тавьж 8 сард дахин шалгалт авахыг олон мянган эцэг эхчүүд, хүүхдүүд, багш нар шаардаж байгааг бас хэлмээр байна. Тэгээд энэ дээр одоо ерөнхий сайд байхгүй байна. Би ерөнхий сайдаас асуух асуулт маань байсан юм.